манай Байнгороноос ерөн засгийн газарт үүрэг даалгаврах ажлын эсвэл бол ажилласан. За хэдэн сарын хугацаанд ажиллаа. За бидний хувьд бол хэд хэдэн санал одоо дүгнэлтийг гаргаж энэ чинь тодорхой засгийн газар чиглэл болгосон тогтоол бол орж ирж байгаа. Тэгэхээр нэгд би зүгээр нэг анхааруулж бас хэлэх гэсэн. Одоо энэ шинээр бүрдсэн мал эмнэлгийн одоо ерөнхий газрын хамт олонд за шинэ баг бүрдж чинь ер нь зүгээр энэ өнгөрсөн хугацаанд жил гарах хугацаанд үүссэн асуудал бол цэвэр энэ танай мал эмнэлгийн ерөнхий газартай холбоотой, танай тогтолцоотой холбоотой, танай бос суучтай амралтай шууд асуудал шүү. Энэ бол өнгөрсөн жилийн хугацаанд хариуцлага гүнзууд бол манай мал аж ахуйн салбарт нүүрсний хамгийн том бодит жишээ бол энэ гэж би бас онцолж хэлэх гээд байна. Яагаад гэхээр одоо өнөөдрийн Монгол улсын магадгүй энэ хөдөө аж ахуйн салбарт хамгийн ойрын зорилт бол өнөөдөр маллаа бид нар яаж эргүүлжүүлэх үү, эргүүл болох уу гэдэг асуудал нэгдүгээр зорилт болчиход байна. Бид нар энэ асуудлыг өнгөрсөн хугацаанд хийх цаг хугацаанда хийх ажлыг хийгээгүйс болоод үүссэн асуудал байна. Эрх ашигын ирэмбэр асуудал тандж байгаагүй гор нь бол би бас өнөөдөр гарлаа гэж бол харж байгаа. Тэгэхээр одоо бол эннээс сүүдэд улс орны эдийн засгийн асуудал ч бас өөрийг хүндрэх юм эсэлтэд байгаа, малчиж хамгийн ихээр хохирж байгаа. Цаашид бид нар махаа экспортлохыг хүсвэл энэ маллаа эргүүлжүүлэхэд бол онцгой анхаарах ёстой. Хүнсний аюулгүй байдал, хүнсний аюулгүй байдлаа хангах гэсэн хөрөнгөний мөнгөний бол хангалттай шийдэх ёстой гэж харж байгаа. Цаашдаа бид нар энэ хэмжээндээ энэ тогтоол гарснараа хөрөн мөнгийг шийдвэрлснээр та бүхэн толгомжийн асуудлыг шийдвэрлснээр хариуцлах нэг ёстой шүү гэдэг бол би яс онцгойж анхааруулж бол хэлье гэж бодож байгаа. За энэ тогтоол дээр бид нар өмнө магадгүй ер нь мал амтны эрүүл мэндтэй холбогдуулж гарч байгаагүй хэд хэдэн асуудлыг бол тусаж өгсөн. За нэгдүгээр асуудал бол ер нь энэ 2022 онд энэ шүлхий болоод бусад малын гаралтай халдварт өвчтнийг хяналтандаа авахын тулд дархлаажуултад шаарлагтай энэ онд нэг шаарлагтай байгаа 42 тэрбум төгрөгийн санхүүжилтийг 2022 оны улсын төсвийн тодорхойлол шийдвэрлэе гэдэг чиглэл бол нэгдүгээр орж ирж байгаа. За хоёрт 2024 он буюу ирэх энэ жил дараа жил 24 он гэд 3 жилийн хугацаанд дархлаажуултыг тогтмол нөгөө нэг хаврын 18 намрын 8 гэдэг шиг цаг график хугацааны хандагуу хийх шаардлагатай тэр 142 тэрбум төгрөгийн санхүүжилтийг жил бүрийн улсын төсөв тусгах гэдэг асуудыг бол хоёрдугаар тусгаж орж иж байгаа. Тэгэхээр бол ямар ч энэ жилдээ бид нар вакцины эм тарианыхаа санхүүжилттэй болно. Ирэх 24 уртлах 3 жилийн хугацаанд энийгээ улсынхаа төсөв шийдэж явдаг болно. За 3 дугаарт ер нь зөвхөн одоо вакцины тариа гэдэг дэлтгүү энэ био бэлтгэл одоо угаалга туулгынхаа эм тариагаа ч гэсэн дотооддоо нэг ядаж өөрсдөө үйлдвэрлэдэг болчихё. Хэдий болтол одоо бид нар био комбинат Унгарын тэр зээлээ санхүүжүүлнэ гэдэг энийг олон жил хүлээх вэ? Гадаадын зээл сурчаар гэж хүлээх вэ? Энийг ядаж улсынхаа төсвөөс дотооддоо энийг өргөтгөө, шинчилээд өөрсдөө ядаж нэг үйлдвэрлэдэг болох их үүсрийг бол бий болгоё гэдэг энэ асуудал маань бол тогтоол дээрс орж иж байгаа. Тэгэхээр энэ бол маш том би шинжилгээ асуудал орж иж байгаа гэж байна. За дөрөвт онцлох асуудал маань юу вэ гэхээр одоо ер нь өнгөрсөн энэ 2 жилийн хугацаанд ковидос ч болсноо, малын шүлхий өвчин, гоц салдуурт өвчнүүд гарахад хөдөө оронтогт бол хариуцлага гүнзууд бас бүх шатанд нүрсэн. Оронтогийн удирдлагууд, аймаг сумын удирдлагууд, төрийн байгууллагууд энэ дээр бол бүрэн амрагдаж ажиллаж чадаагүй. Үүнээс үүдэлтэйгээр шилжилт хөдөлгөөн маш их байсан. Шүлхий өвчнөө бид нар бүх газар тараасан. Одоо тэгэхээр энд орж иж байгаа нэг зал бол энэ шүлхий өвчнөд тэмцэхэд хууль заасан үүргээ биелүүлээгүй бүх шатны засаг дарга нарт огцруулах хүртэл арга хэмжээг авнаа. Хариуцлага тооцдог болно гэдгийг бол үүрэг даалгаврыг ерөнхий сайдад засгийн газарт үүрэг болгож байгаа. Тэгэхээр энүүгээр бол би онцлох одоо цаашид хуулийг биелүүлэх, цаашид экспортын хүү талгыг нэх, малаа эрүүлжүүлэх, хүнсний болоод эдийн засгийн аюул байдлыг хангахад бол энэ залтууд маш чухлаа гэдгийг бол бас онцолж бол хэлэх байна. Ингэснээр одоо цаашдаа бид нар гол малаа эрүүлжүүлэх ажил маань бол бүрэн бүтнээрээ хэрэгжих боломжтой болно гэж харж байна. За хилцэж байгаа асуудалтай холбоотойгоор ажлын хэсгийг танилцуулъя. За хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамнаас бодлого төлөвлөлтийн газрын мал эмнэлгийн бодлогын асуудал хариуц цаахлах шинжээч Алтан Гэрэл. За мэрэгжлийн хяналтын ерөнхий газраас хүнсний аюулгүй байдал хөдөө аж ахуй хяналтын газрын дарга Балжин юм. За хөдөө аж ахуй хяналтын эхлэлцийн дарга Батчаргал. Мал эмнэлгийн ерөнхий газраас мал эмнэлгийн ерөнхий газрын дарга Батчулуун. Мал амьтны эрүүл мэндийг хамгаалах газрын дарга Тунглаг. За биокомбинат төрийн өмчит газраас зөвлөх хэмж Наран Гэрэл. За мэрэгжлийн мал амьтны ерөнхий газрын ахлах байцаагч Нямхүү нарын бүрэлдэхүүнтэй энэ ажлын хэсэг. За ажлын хэсгийн сая тэмүүлэн гүшүүний асуултанд ажлын хэсгээс хариулъя. За хоёр номер дээр Алтан Гэрэл санал уу? За тэмүүлэн гүшүүн санал хэлсэн байна.
За дараагийн